Заа гайк шиний асуултанд хариулъя. Зарим нэг зүйл дээр тантай санал нийлж байна. Гэхдээ цэцэг бол одоо хуулийн дагуу ажиллаж байгаа гэж бодож байгаа. Ер нь бол одоо энэ зах зээлийн нийгэмшилжээд 25 жил болж байна. За өмнө одоо 70 жил социалист системээр явж исэн. Тэр үед одоо хүн өмч өрөмтэй байж үзээгүй. Тухайн үед үндсэн хуулийг баталж байхдаа бол энэ асуудлыг одоо шүүхэр шийдүүлж байгаа нь зөв юм аа гэсэн ийм бодлого яваад ингэж исэн баг. А одоо сүүлийн үед бол одоо бас хүмүүс өөр болж байгаа. Тийм учраас бид нэр одоо энэ салбар хуулиудаа сайн өөрчлөлт явуухад бол болох байхаа гэж бодож байна.